За сайн байцгаана уу. За миний нэр Жаргалсайхан. Өөрийнхөө тухайн товчхон танилцуул. Би Унгарын Будапештийн Их Сургуулийг 1979 онд төгссөн. Геологич мэргэжлээр. Тэрнээс хойш одоо эх жил гэхэд геолог 40 жил болох гэж байна. За ер нь бол яг фронтоор ажилласан. 40 жил яг кэр явсан. Дарга гэж үзээгүй, эрдмийлэр хамгаалаагүй. Тэгэхээр бол яг л одоо энэ кэрийн геолог гэж ямар байдгүй энэ дээр сая хүртэл би 11 сард ажилласан буугаад ирж байгаа. Тэгэхээр яг энэ кэр практиклаар 40 жил боллоо геологийн одоо кэр. Тэгэхээр энэ дээр одоо юу болж мэдсэн тэр туршлага дараа та нар тулгуурлаж энэ sulfidийн хүдэржилтийн талаар юу яа гэж бодож байгаа. Өнөөдөр ярьж өгье гэж бодож байна. За геологи юу бол өөрөө бол ерөнхий дээр үед олон улсын геолог гэж байсан. Тэнд нэлээд удаан хугацаар ажилласан. За дараа нь улсын геологийн фондод энэ мэдээллийн сан гэж нэг анх үүсгэхийг бар сайднаад даалгаад анх үүсгэн байгуулсан. За тэгээд эргээд геологт очсон. Сүүлдээ ардчлалаас хойш бол дандаа хувийн компаниудтай хамтарч ажилласан. Ийм л төвтэй. За sulfidийн тухайд бол sulfidийн ерөөсөн гол юу нь бол зис цайр хоёр байгаа. Гол одоо ашигт малтмал гэж байгаа. Sulfidийн холбогдох гол ашигт мал бол зис цайр хоёр. Тэгэхээр хүндрэлтэн бол энийг маш эртнээс таньж мэдсэн байдаг. За та хүмүүс нэг гөрөл зэвсгийн үе мууй гээл тийм ээ. Тэгэхээр төмөр зис цайр бол хүндрэлтний төвөнд маш дээр үед одоо мэдгчээсэн ашигладаг байсан ийм л металл л да. Тэгэхээр энийг хаанаас авдаг байсан гэхээр зэрэг бол sulfidийн ордуудаас авдаг байсан байна. Яагаад тэгэхээр sulfidийн ордод бол металлын агуулмж маш өндөр. Одоо жишээлбэл захиралгын ордоор ярихад бол эрдэнтийн одоо зэсийн агуулга 0.4 ч юм уу 0.5 байлаа гэж бодоход захиралгын ордын зэсийн дундаж агуулга 1.8. Тэгэхээр 4-5 дахин их байгаа sulfidийн ордоос. Тэгэхээр энэ талын бол ашиглаад бол анх одоо маш эртнээс энэ sulfidийн ордуудыг дэлхийд даяараа ашиглаж ирсэн байдаг. Тэгэхээр одоо 19-20 дугаар зуунд ч юм бол нэг аж үйлдвэрлэл маш их явсан. Металлын хэрэгцээ маш их байсан. Тэгээд энэний одоо зис цайр хар дугал мөн алтны одоо тэр аж үйлдвэрийг хөгжижсэн эд үеийн хэрэгцээг бол sulfidийн ордууд л хангаж байсан тийм төвтэй дэлхийд даяараа. За үүнээс шалтгаалаад одоо дэлхийн томоохон одоо уулуурхай маш том компаниуд бол энэ sulfidийн ордоор түшгэлээд босч ирсэн байдаг. За жишээлбэл манай оюутлогод ажиллаж байгаа Iridium гэдэг компани тийм. Энэ компани бол 1870-аад онд Испани Iridium гэдэг тэр ордоос анхныхаа гараагаа хэлсэн. Тэгээ тэн дээрээс одоо анх босч ирсэн. Тэр Испани тэр Iridium гэдэг улаан гол гэсэн нэртэй Iridium гэдэг Испаниар одоо улаан гол гэсэн үг юм шиг байна. Тэгэхээр яг нэг газар дээгүүр нөгөө төмөр малгай ч юм уу эсэлтийн бүсдээгүүр нь урссан гол нь улаан өнгөтэй байхгүй улаацсан. Тэгээ тэрнээсээ болоод бол энийг улаан гол гэж нэрлсэн. Тэгэхээр одоо энэ дэлхийн хэмжээний энэ том компани бол ганц тэр жижигхэн sulfidийн ордоос босч ирсэн ийм төвтэй. Тэгээ одоо дэлхийн хэмжээний одоо ийм том компани болсон явж байгаа. За дэлхийд даяар бол sulfidийн хүдэржилт бол бас нэлээд өргөн тархсан. Энэ юуны лекц юм бол? Геологи. Нөгөө бичгэн юм багш. За дэлхийд даяар бол sulfidийн ордууд нөгөө эртнээс судлагдсан учраас маш олон ордууд маш олон хүдрийн бүс бол дэлхийд даяараа байдаг. Гэхдээ түүхийн үед бол энэ чинь 19-18 дугаар зуунаас эхлээд олборлогдсон учраас бол одоо sulfidийн хүдрийг олборлох бол нэлээд багассан. Нөгөө дараа нь бол порфирион төрлийн ордууд гарч ирээд тэгээд одоо энэ жижиг ордуудыг ашиглах нь бол нэлээд багассан. Тэгэхээр 19-20 дугаар зуунд бол маш их ашигласан. Ихэнх нь одоо ашиглаж байгаа ордууд нь дуус юуруугаар төгөж яваа. Тийм л ордууд байгаа дэлхийд даяараа. За манай жишээлбэл одоо энэ ойрхон байгаа нь бол энэ Уралын орд байгаа. Уралын бүс гэж байна тийм ээ. Тэр дөрвөн номер. Уралын бүс гэж байна.
За тэр 5 номер гэж байгаа нь одоо хүдрийн алтай тийм ээ. Казахстан, Орос хоёрын заагдаар байдаг. Тэгээд Монгол алтай руу одоо үзүүр нь орж ирдэг шүү дээ. Тэгээд бол дэлхийд даяар бол маш нэлээд олон ба тэр Испани тэр 1 номер ба тэр Риотонтагийн түрүүний ярьсан тэр юунууд байна. Энэ Австралийн ордууд байна. Япон бол бас сульфидийн ордоор бол нэлээд алдартай. Одоо сульфидийн англиар яасан тэр Кроко, Бэши гэдэг ордууд бол Японд байдаг. Тэргээр бол сульфидийн английн 2 төрлийн бол нэрлсэн байх шээ. Тэгэхээр Японд бол одоо энэ сульфидийн ордууд бол бас нэлээд өргөн дарахсан юм байна. За сульфидийн ордууд бол энэ урдлаад нь энэ хүдрийн сая тооноор байгаа. Тэр нь бол ордын тоо. Нөгөө талаар. Тэгэхээр сульфидийн ордууд бол ихэнхдээ жижигхэн. Тэгэхээр бол 1 саяас 10 сая одоо 0.5-аас 10 сая тонны хүдрийн нөөцтэй ордууд бол сульфидийн бүх ордын бараг 80% эзэлж байна. Тэгэхээр сульфидийн ордын нэг онцлог нь бол жижиг хэмжээтэй гэвч маш өндөр агуулгатай. Дотор нь бол металлын агуулгаж өндөр, гэхдээ комплекс металлтай. Зис, цайр, алт, мөнгө, хар дуулах мэт одоо тавуулангийн олборлох тийм боломжтой. Тийм хүдэржилт байдаг. Тэгэхээр их том хэмжээний орд бол их цөөхөн. Одоо тэр 500 сая тоннтой орд бол тийм цөөхөн байх жишээ. Тэгэхээр ихэнх нь бол одоо жижиг ордууд 10 сая тонн хүртэлх нөөцтэй тийм жижиг ордууд байгаа юм. За гарал үүслийн хувьд бол анханаас энэ одоо сульфидийн эрдэмтэд бол маш их судалж ирсэн байдаг. За янз бүрийн одоо онлын юунууд бол зөндөө байгаа. Эхлээд одоо боржингийн төрөстэй холбоотой ч гэдэг юм ингээл янз бүрийн онлууд явж ирсэн. Тэгтэл 1970-аад оноос нөгөө далайн судалгаа айгүй өргөцсөн дээ. Нөгөө та бүхэн мэдэн шүү дээ. Нөгөө далайн дагуур яваад зураг аваад далайн ёроолын судалгаа гээл одоо 1970-аад оноос маш их хэрчимсэн байдаг. Тэгээд далайн ёроолоор яваад үзсэн чинь энэ хар гейзер гэж юм далайн ёроолд анх нэгдэж гарч ирсэн энэ одоо энэ оргилж шүү дээ. Энэ хар гейзерийг олж мэдсэнээр бол сульфидийн ордын гарал үүслийг бол одоо шинжлэх ухааны үүднээс хамгийн одоо нийтээр хүлээж зөвшөөрөгдсөн онолыг гаргаж ирэх тийм боломж бол олгогдсон юм байна. Тэгэхээр сульфидийн хүдэржилт нь бол далайн ёроолд байгаа галтуулын үйл ажиллагаатай холбоотой байдаг. Тэгээд түүнтэй холбоотой гидротермал процессын үр дүнд үүсэж байгаа. Тэгэхээр энэ хар гейзер гэдэг одоо энэ хар юу оргилж байгаа энэ юм дотор энэ хар өнгийн бол нөгөө сульфидийн маш жижигхэн ширхгүүд өгч байгаа байхгүй. Тэгээ хар өнгөтэй болцсон. Тэгээ энэ нь одоо далайхаа ёроолоор ингэж буцаж дээшээ усанд яагаад эсвэл хажуу тийшээ усаад далайн ёроолоор ингэж тунаад тэгээд тийм одоо линз хэлбэртэй тийм баг тунмал юм шиг тийм структуртэй тийм ордуудыг яаж байгаа. Тэгэхээр энэ бол нөгөө галтуулын доор процесс ерөнхийдөө гидротермал процессын үед бол ижилддэг. Гэхдээ далайн ёроолд байгаа галтуултай холбоотой гидротермал процессын үед бас. Тэгээд одоо жишээлбэл энэ чинь нэг хэсэг одоо релиз юм агуулгач чулуугаар ингэж тургиж ийсэн аа. Тэгээд жаахан сульфидтэй байгаа, заримдаа цул сульфидтэй байгаа, зарим нь агуулгачтай хойлдол одоо цаар өнгөтэйж байх жишээтэй, хар өнгөтэйж байх жишээтэй, заримдаа цагаанч байх жишээтэй энэ далайн ёроолын юмнууд. Тэгэхээр үүс нь бол ерөөсөө анх далайн ёроолд үүссэн. Энэ далайн ёроолд болж байгаа вулканы ажиллагаатай холбоотой. За вулканы үед бол одоо тэр нөгөө суурлыг, хүчлэлийг аль алинтай холбоотой байдаг. За ангиллал нь бол маш олон төрлөөр ангилж үзсэн байдаг эрдэмтэд. За жишээлбэл агуулгач чулуулгаар нэг наам ангилж үзсэн байна тийм ээ. Суурлыг чулуулгатай холбоотой, бие модаа суурлagтай холбоотой. Тэгээ суурлыг захирлагтай холбоотой, бие модаа суурлаг гэдэг ингээд ямар чулуу агуулж байгаагаар нэг ангилж үзсэн байна. Одоо сульфидийн ордуудыг. Дараа нь хүдэрт байж байгаа голох металлаар нэг ангилж үзсэн байдаг. Тэр нь тийм зис цайрын жахалттай гэх мэтлээ. За дараа нь бол тодорхой орд бүсийн нэрээр нь одоо нэрлсэн. За өнөөдөр бол одоо яг мөрдөгдөж байгаа нь одоо нийтээр хэрэгжилж байгаа нь бол энэ тодорхой орд бүсийн нэрээр нэрлсэн энэ ангиллыг нэлээ мөрдөж байна. Дотроо бол энэ дотроо бас судлаачид бас өөр байна. Жишээлбэл энэ дээр одоо 5 төрөл байхад ерөнхийдөө хүлээн зөвшөөрч байгаа нь бол одоо 3 байх жишээтэй тийм. Киприйн төрөл, Крокогийн төрөл, Бэшийн төрөл гэж ерөнхийдөө дэлхийд одоо хүлээн зөвшөөрч байгаа 3 нь энэ. За энэ дээр бол энэ Уралыг оруулж ирсэн байгаа. Оросд бол одоо нэлээ
юутай тэр ITBT гэдэг нь Канада их тийм ээ. Тэгээд Иберийн бүс гэдэг нь энэ доор бол энэ тусдаа бас нэг арай жоохон өөр мөс энэ Португал, Испани. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо хүлээн зөвшөөрч байгаа Эрдэнэтийн мөрдөж байгаа нь бол тэр тодорхой бүсийн нэрээр. Тэгэхээр яаж гэнэ Киприйн төрлийнх, Бэшийн төрлийнх, Курокон төрлийнх. Бэши, Курокон хоёулаа Японд байдаг. Кипр нь болохоор нөгөө Сицилийн аралдаар байдаг. Энэ бол далайн голч нуруутай холбоотой сульфидийн хүдэржилт. За энэ хойно бас гарч ирэх байхаа. За энэ Японы юуг харуулж байна. Японы хүдрийн бүсийг. Тэгэхээр сульфидийн хүдрийн бүс бол одоо ерөөсөө маш том байдаг. Хэдэн зуун километр үргэлжилдэг. Дээр дурдсан тэр одоо Канадын байна тийм ээ, Иберийн бүс байна, Уралын байна. Энэ хүдрийн алтай байна. Энэ бол хэдэн зуун километр үргэлжилсэн бүсүүд. Одоо жишээлбэл тэгээ дотроо маш олон ордтой. Яг манай Монгол алтайтай залгаатай байгаа тэр хүдрийн алтай гэж байгаа Казахстан, Орос хоёрын заагаар явж байгаа бол 1000 км үргэлжилдэг. Дотроо 1000 гаруй ордтой. Тийм том. Тэгэхээр ерөнхийдөө бол маш том. Бүсүүд нь маш том, маш өргөн хүрээтэй. Өргөнөөрөө одоо маш олон километр. Ийм л том бүсүүд гэдэг. Тэр Канадын бас ялгаагүй. Ер нь бүгдээрээ том. Ийм байгаа. Тэгэхээр одоо энэ Японы гэж одоо Японы бол бид нар бага электроник хийдэг гэж ойлгодог. Гэтэл энэ ч бол дээр үед бол уулуурах нь бол маш өндөр хөгжсөн тийм. Бид нар очиж үзсэн одоо хамт явж ирсэн улсуудын сууж лээ. Тэгээ энэ Крокогийн ордоор бол очиж үзсэн. Газар дээр ямар хөө байд юм бэ гэдэг. Жаргалсан багш бид нар яваад. За тэгээ энэ ногоон бүслийн бүс гэдэг одоо энийг ногооноор зурсан. Энэ бол одоо хэдэн зуун километр үргэлжилсэн бүс байгаа. Тэгээ энэ дотроо бол энэ сульфидийн ордууд нь байрладаг. Тэгээд бол тэр цэнхрээ дугуулсан одоо гол хөдрийн дүүргүүд. Дүүргүүдийн нэр байна. Тэгээд тэр хар цэглэлсэн бол хар цэглэлсэн бол сульфидийн хөдрийн ордууд. Тэр хамгийн хойдлох дотор бол тэр Крокогийн орд байна. Бидний очиж үзсэн тэр яа. Тэгэхээр сульфидийн ордын ерөөсөө хүдэржилтийн нэг онцлог нь бол маш том хэмжээний бүс үүсгэдэг. Тэр дотор жижиг ордууд байдаг. Нэг хүдрийн дүүрэг гэж байгаа одоо тэр цэнхэр дотор бол бас дотроо жижиг юутай. Тэгээд нэг өсөнд сульфидийн бүсийн хүдэржилтийг харах юм бол одоо нөгөө үүрэндээ байж байгаа дахианы юм уу шувууны өндөг шиг юмнууд байна. Ерөнхийдөө тэгж ойлгох бол ийм бие даасан зэрэгцээ орсон маш олон хүдрийн бит байна. Порфир бол маш том хэмжээний бага агуулгатай юм үүсгдэг шүү дээ. Асар том хэмжээний. Энэ бол маш өндөр агуулгатай жижиг маш жижиг хүдрийн бидүүд жижиг ордууд ийм байдаг. Тэгэхээр тэр Крокодор бид нар очиж үзэхэд бол ихэнхдээ бол одоо ордоо олборлоод дууссан. Одоо миний түрүүний ярьсан 18 19 дугаар зуунд олборлоод дууссан. Одоо бол байгаль хамгаа одоо бол тэнд ашиглаж ирсэн гэх юм баг харагдахгүй биднэрт одоо тэр үнэхээр байгалыг бол сүүлд нь амар гоё нөхөн сэргээд юм билээ. Нийл аймууд нийл юу байгаа нь музей энэ төр болгоод үлдээсэн тийм юмнууд. Тэгээ доктор нь явж байхад одоо тэр их сургуулийн багш маань хэлж ирсэн одоо энэ ихэд одоо жишээл Мицебушигийн ам гээл. Одоо Японы том корпорацууд байна шүү дээ. Бид нар ч анхан сульфидийн ордоос босч ирсэн байх нь шүү дээ. Тэгэхээр Мицебушиг олборлж ирсэн амны нь байгаа гээл. Одоо Сүмэдогийн энэ ч гэдэм үү те. Ингээд зэрэгцээ орлоо. Одоо тэгээд дэлхийн хэмжээний том корпорацууд болоод яасан. Тэгэхээр энэ том корпорацууд бол ийм жижиг юм дарсал. Тэгэхээр сульфидийн орд хичнээн ашигтай гэдгийг харуулж байгаа. Бүгд л одоо энэ дээрс босч ирдэг гэсэн. Тэгэхээр Монгол бол одоо энэ бол маш ирээдүйд. Яагаад гэвэл Монголын компаниуд бидний бүтэн чадал бол бага, мөнгө төгрөг бол бага. Тэгэхээр Монголын компаниуд бол энэ сульфидийн ордоос босч ирж болох юм байна гэдгийг л би үргэлж бодож байдаг байхгүй. Тэгэхээр энэ чинь бол одоо Эрдэнэтээс 5 дахин илүү өндөр агуулгах байх шүү дээ. Олборлох хүдрийн хэмжээ маш бага. Эрдэнэтэд одоо 10 машин ачиж явж байгаад 1 кг авдаг байсан бол энд чинь бол 2 машин ачаад 1 кг зэсэн. Тийм л жишээд. Тэгээд олборлож байгаа зөөж байгаа хүдөр нь бол маш бага хүдөр. Нөгөө агуулга нь өндөр болохоо. Уурхай энэ нь бол жижигхэн. Одоо тэр Мицебушигийн ам энэ тэргээ зааж байгаа нь бол нэг жоохоо ийм л ганц ам байх шүү дээ. Тэрнээс гаргал зүйдсэн тийм л. За Японы юу нь бол ийм юм байна. За өмнөд Уралын бус гэдэг энд бас бид нар очиж үзсэн. Энд бол одоо Уралын нурууд амьдсан маш том бүс байна. Юуны сульфидийн.
Тэгээд энэ бол Магнитогорскийн арлан ном гэж хэлдэг. Арлан номд үүссэн. За энэ болохоор зөв юбилейний цус сульфидийн орд. Юбилейний гэдэг. Одоо яг олборлож байгаа орд л да. Орсууд бол энэ ордуудыг бол 100-200 жилийн өмнөөс эхэлж олборсон байна. Ихэнх ордууд нь бол хаагдсан. Одоо бол нэлээд хэсэг ордууд эд олборлож байна. За нэг сонирхолтой нь бол энэ ордуудын орчинд одоо шинээр олдоод байгаа. Тэгээ Оросууд бүр өөрснөө гайхаад байсан. Одоо энэ ашиглаж байгаа ордоос нь 2 км-ийн цаана одоо тэр чинь түрүүн яагаад үлдсэн байдیں۔ Бас нэг том бийд олдсон. Тэгээд нэлээд үнэрийн судалгаа хийгээд тэнд бас том ордууд олдсон. Тэгэхээр энэ хөрөөд харагдаад байгаа нь бол одоо нэг сульфидийн бийдийн оройн байна л да. Тэр дээр нь одоо ерөнхийдөө бийд явж нэг агуулгач одоо энэ цайраад байгаа нь бол ерөөлид багч шүү дээ тий. Вулканы чулуунууд. Тэгээд юун дотор сульфид дотор харагдаж байгаа юм. За энэ бол одоо тэр уурхай ханандаар сульфид нь харагдаж байгаа нь энэ одоо энэ шарлаад байгаа тийм байгаа. Тэгээд одоо энэ нэг юм орой харагдаж штэ тий. Тэгээд энэ бол ингээд сульфид одоо хүний үедээ харьцуулахад бол маш том байгаа. Тэгээд энэ үдэг нэг жоохон том хэмжээний сульфидийн тэгээд орой нь харагдаж байгаа. Дөнгөж жижиг орой. За энэ Японы Крокогийн сульфидийн орд байна. Энэ нөгөө бидний очиж үзсэн гэж байгаа. Тэгээ энэ одоо тэрний хонхор ус тогтсон тэнд байсан юм байлээ. Тэгээд тэр энэ одоо эд ажиллаж их үеийнхэн зургал да. Тэрний монтажлаад ингээд музейдээ тавьсан байсан. Бид гээд музейг нь үзээд тэгээд музейгээс авсан зураг. Тэгээд энэ бол бас тийм хүчтэй ХХК-тэй юутай холбоотой. Нөгөө Крокогийн төрлийн орд энэ хойно төрлийн бол би бас яригдах. Тэгээд тэндээс бол олборлоо дууссан. Тэгээ энэ наа замаа зөөж ирсэн. Одоо бол ийм харагдах юм байхгүй. Одоо бол зүгээр сайхан ногоон ойтой тийм л газар байна л. За сульфидийн хүдэржилт чинь нэг дотроо нь 3 янзын хүдэр байх шиг байна. Нэгдүгээр нь сульфид тийм ээ. Яг одоо сульфидээр баг 90% нь бол дан сульфид. За нөгөөх нь бол нэг уйлж байгаа. Уйллэг сульфидийн хүдэр гэдэг хойно зураг нь гарч ирнэ. Тэгээ тэр нь бол сульфид агуулга чулуу хоёр уйлсан. Нэг үе сульфид яваад агуулга чулуу яваад нэг үе сульфид яваад тэгээ нэг газрын далайн ороод байж байгаа төрөлтүүд чинь тэгэж явагдаад байгаа. Сульфидээр нэг тургаад дараа нь агуулга чулуугаараа тургаад байгаа жишээтэй тийм юм байна. За эрдэсийн дотор нь бол перипиотин энэ төр бол давмгаалдаг ерөөсө гол сульфидийг бүрдүүлж байгаа нь бол энэ. Тэгээд ашигтай одоо гол эрдэсүүд нь халькобрид спалерик галинит. За дагалдах байдлаар бол борнит халькозин ковалин аризон перид тетраэдрит гарч байгаа юм. За гадарга дээр бол ил гарсан хэсэгтээ төмөр малгай гэдэг юм ажиглагдж байгаа. Тэр нь одоо манайхаар бол ерөөсөө гематит нөгөө төмөрийн хоёр дахь эслүүд усан эслүүдээр болж хувирна шүү дээ нөгөө сульфид чинь. Тэгээ нэг тийм улаан юм байгаа гадаргагаар бол. За тэрний 90% нь төмөрийн усан эсэл. Тэгээд дотроо бол цайр хар дуулганы маш их өргөн хэмжээтэй хоёр дахь эрдэсүүд байгаа. Оксидууд, тэгээд бүх төрлийн карбонатууд гэх маш олон төрлийн ордууд байна. За энэ түрүүний тэр юбилейний ордод байгаа нэг уурхай доктор байгаа нэг сульфидийн бийтэй байна. Тэгэхээр түрүүн бид нар бас ярьж байлаа. Тэгээд анх хараад бол үнэхээр гайхсан. Бид хэд ч одоо нэг кэрэнд ч юм уу энэ тэнд нэг жоохон сульфид одоо нэг сантиметр 2 сантиметрийн сульфид таахаар лаймер баярлдаг байхгүй одоо маш өндөр агуулгатай гарч ирлээ одоо яг л тэгсэн чи энд юу вэ одоо ийм томор ерөөс сулаар хайлкобрид одоо энэ бол сул хайлкобрид ийм томор одоо уурхай дотор бид бол Монголд одоо энд нүдэрээ үзэх боломжгүй тэгээ гадаадын ордуудыг л очиж тав хүн үзэж сонирхох хэрэгтэй энд ойрхон байна Урал ойрхон байна Япон ойрхон байна энэ хүдэр ялтай ойрхон байна там очиод үзвэл одоо тэгээд энийг хараад бол үнэхээр одоо үнэхээр гайхсан сул хайлкобрид ч тийм одоо тэгээд жоохон бэрэгтэй. Тэгээ бид нар бол тийм жоохон сульфид үзэж ирсэн улс ч одоо ийм юм үзэхээр үнэхээр гайхшил төрсөн. За Монголын хажууд чинь одоо би нэг хоёр том хүдрийн бүс байдаг гэж хэллээ шүү дээ. Уралдах тийм ээ. Тэгээд хүдэр ялтай. Хүдрийн ялтай чинь бол одоо яг энэний залгаа шүү дээ. Яг ерөөсөө бид улсын гэрэл яаж байгаа бол бүс нь бол яг ингээд явж байгаа. Одоо энэ өнцгөөс эхлээд ийш явж байгаа. 1000 км хөрвүүлсэн бүс. Дотроо 1200 ордтой. Сульфид ордтой. Маш баян бүс.
Тэгэхээр тэр бүс бол манай руу ороод ирсэн одоо үргэлжлэн Монгол алтай говьлтай. За энэ бол одоо хуучны 200 мянга та бүхний хийсэн 200 мянга 50 мянга одоо тэр эрлийн ажлуудаар илэрсэн ирлүүдийн цус сульфидийн илэрлүүдийг тэмдэглэсэн байна. Тэгэхээр яг Монгол алтай нуруу дагаж байгаа үз. Тэгэхээр одоо цус сульфид хайхж байгаа бол хинтээ дорндор явах шаардлагагүй. Одоо хойд хинтээр явах шаардлагагүй юм. Тэгэхээр цус сульфид хайж байгаа бол Монгол алтай говьлтай нуруу. Тэгээд тэр одоо хойдлын тэр карбстын хангах. Тэгээд энэ завхан мандал тийм Урамлын. Тий, урамлын. Тий, анх урамлын. За тэр гүсгэл нэг хоёр байгаа. За тэр нэг хоёр илэрл байд юм. За тэгээд ерөөсө гол хоёр бүсүүл бол одоо энэ хоёр бүслээ. За одоогоор энэ юу хийж буюу мэдэгдээд байгаа ордын хэмжээнд очсон юу бол захиралгаа байна. Миний одоо ярих гэж байгаа. Тэр гүхатар байна тийм ээ. Нэг хэсэг нэлээд шоогсон шүү дээ. Гүхатар чинь Канадад өлөө яваад өрнөдөд энэ сульфидийн олоод одоо нэлээд яасан. За болцоо бол байна. Энэ бол дээр Оросуудын хайж олсон юу. Энийг бол манай эрдэмтэд юунд оруулдаг? Цус сульфидд оруулдаг. За яг хайгаа цус сульфидийн биеийг бол олцоог л байгаа. Гэтэ яг дээдлийн юу мөн бол байдаг. За дараа нь алтан толгой байна. Энэ нэг баян ариг. Тэг баян ариг. За тэгсэн чинь саяхан одоо энэ алтан ууланд юу болсон байх вэ? Та бүхэн сонссон байх үү? Бүр нөөцийг оруулсан байх шүү. Одоо энэ хин уулзгалд ажиллаж байгаа очроо гам болд энэ тэр. Энд одоо геологич аномалиар илэрүүлээд эндээ тэгээд алтан ууланд нэлээд хэдэн тийм цус сульфидийн өдрийн бид олсон тэрний нөөцөөр оруулсан гэж ярьж байна. Тэр хайгуулчин дээр гарсан юм шиг байна би. Одоо хайгуулчин надад өгсөн. Тэгэхээр зэрэг бол одоо Монгол бол цус сульфид хайнаад бол одоо энэ нур. Гэхдээ бид нарт бол бас хангалттай одоо хайгуул эрдний объект байгаа. Энэ чинь одоо бараг хэд байдаг Монгол алтай нур чинь бас 1000 гаруй 1500 км уртын байгаа. Тэгэхээр энэ бүсд бол одоо хаанаас нь цус сульфидийн хүдэр олох боломжтой. Түрүүний тэрний яриад байсан энэ хомлоо гэдэг бид нар эднэр баг шүү. Тэгээд бас би нэр нь орж ирэхгүй тэнд бас хэд байгаа. Тэгэхээр одоо энэ хүдрийн дүүргээр ч юм уу энийг одоо баян гоо ирчих юм уу те. Энийг одоо бигэр байна, бигэр халиун байна уу яаж тийм байгаа. Бигэр халиун гэж байна. Тэгээд энэ ховдын урт тэгээд ингээд тусдаа хүдрийн дүүргүүд үүсгээд явчих боломжтой. Тэгээд захиралгын одоо энэ орд юу яснаас хойш бас мэдээлэл нэлээд тарсан. Одоо бол Монголд цус сульфидийн хүдрийн эрлийн ажил бол нэлээд эрчимжиж байгаа. Одоо бид сайн мэдэхгүй байна. Улсууд бол надад бас юу ярьж л байд. Энэ тэнтэй юм илэрлэл байна ингэж юм. Гэт одоо цус сульфидийг бол нэлээд ирж хайх ажил бол энэ захиралгын ордоос бол одоо маш эрчимжсэн. Одоо Монгол улсын нуруу эрлийн ажил хийж байгаа улсууд бол цус сульфидэд нэлээд анхаарал тавьж тэрнийг олж яахын төлөө нэг жармал гаргаж ажиллаж байгаа. Тэгэхээр Монголд бол маш их боломж байна. Одоо хүдрийн алтайд бол аль хэж хайгуул гэж мянгад орд байхад жижиг орд байж хад манайд одоо маш цөөхөн байна шүү дээ. Тэгэхээр бол манайд бас л нэг одоо 1000 бай гэх нэг 200-300 орд бол байх бүрэн боломжтой. Жижиг орд шүү дээ. За захиралгын цус сульфидийн орд гэдэг одоо энэ орд зөвхөн энэ Баянговьд байгаа энэ ордын талаар эдаах юм жах яри. За Баянговьд байдаг тэр Сэрийн нуруу гэдэг газар байгаа. Улаанбаатараас нэг 800 км байна тий. Тэгээ нөгөө Монгол улсынхаа бус дотор нь байж байгаа. За энэ орддоор бас ийм бид нар анх ийм юу болсон. Одоо энэ наадлын нөгөө нэг олборлдог багт шүү дээ тий. Энэгээр ингээд олсоор үжиж байгаа. Нөгөө хүдрээ зөгтөг. Энэ олсоор уйсан мөрний юм шүү дээ. Тэгээ энэгээр ингээд хүдрээ зөгтөд бутлаад яадаг. За бас нэг олсон юм тэр цааталтаар байгаа тэр шаарга. Одоо тэр хүдрийн шаарга байхгүй. Гэдэг чинь яаж юм хайлуулад үлдсэн хайцсан юм байна шүү. Хүдрийг аваад хайлуулсан. Тэгэхээр бол цэсийг бол одоо маш их дээр үес цэврээ гаргаад авах. Тийм технологи бол нээсэн байсан. Тэгэхээр 19 дугаар зуунд цэвэр цэсийг ялгаад авчихсан. Тэгэхээр захиралгын ордоор бол уурхай ажиллаад одоо жижиг уурхай ажил маш олон ухамлалтай л да. Тэгээ тэрнээс зэсээ ялгаад авч байгаа баталгаа нь бол тэр байгаа. Одоо энэ дотор энэ харуу дотор зэсийн бөмбөлгүүд нийл
дүүрэн тэнцсэн бүлгүүд байна. Тэгэхээр энэ технологи нь бол их амархан юм байлээ. Би бас сүүлд нь судалж үзсэн. Одоо өнөөдөр өмнөд Африкт хэрэгжилж байна. Энэ технологиг хэрэгжилж байна. Би энэ дээр яг зургийг авчирсангүй. Өмнөд Африкт одоо тэр малахит юм одоо энэ зэсийн эслийн маш их хэмжээний нөөц байд юм байна. Тэгээ тэн дээр одоо яг одоо манай нинжа гэдэг шиг тэг гараараа өгүүлж том хэмжээний 100 ба нэг тоосох шатаадаг шиг 100. Тэгээд тэр луга амаар нь юу хийж нөхдөр коксч нүүрсийг нөгөө малахит азуриттэй нөгөө хоёр дахь эсэлтэй бүдрээ дээрээс нь жаахан шохоон чулууг хийгээл тэгэл яаж босгоч цана. Тэгтэл нэг амаараа одоо ингээд нөгөө зэс чинь өөрөө металлаар ялгараад гараад ирнэ. Тийм 100 байна. Одоо бол тэр чинь өнгөрсөн 100-д асар их байсан боловч одоо яг өмнөд Африкт яг одоо ашиглаж байна гэж л. Тэр технологийн би бас энэ интернет дээрээс олж уншсан, үзсэн. Тэг яг энэ дээр харамсалтай би тэр зургийг оруулсан тэр 100-ныхын зургийг. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн би тэгэхэд малаа хэдээр цэвэрсэн юм уу тэднээс цэвэрсэн ялгаа нөгөө тэгээд ялгачих юм байл энэ хөдрээс. За захидлын ордоор энэ ажил хийсэн улс бол Усан Бандангуй байдیں۔ 48 онд шүү дээ. Монголын геолог 39 онд байгуулагдсан. Тэгэхээр 48 онд Усан Бандангуй очиж тэргээр явсан байдیں۔ Тэгэхээр маш манай эртний зургуудаар ширтийн илэрлэгээд бол энийг нэрлэлсэн байдیں۔ За дараа нь энэ 80-аад онд усахад Залуучуудын нэг 200 мянга явсан байгаа. Давтах банчин дөрж. Дараа нь бол энэ 50 мянга тийм давтах банчин дөрж энэ. За Залуучуудын удирдсан Орос Монгол юу ширт дээр нэлээд ажил хийсэн. Одоо сая энэ цахилгаан ордоор тэгээд ширт гэж нэрлсэн. Тэгээд 19 цаон өрөмцсөн. Оросууд энэ 80-аад онд. За та бүхэнд одоо хамгийн сургамжтай юмыг л одоо би энэ дээр хэлье. Тэн дээр алдаа гарсан. Одоо жишээл геологич хүний нөгөө нэг онлайн гэдэг юм уу тийм ээ тийм юм алдаа гарсан. Оросууд юу гэж бодсон бэхтэр зэрэг шохоон чулуу байхаар зэрэг тэгээд нийл юутай гематиттэй. Энэ скарн. Тэгээд скарн гэж нэрлсэн. Одоо тийм ээ. Скарн гэж нэрлсэн бүр энэ. Хондлойтой адилхан юм байна. Скарны илэрлэл байна гэдэг. Тэгээд ширтийн зэсийн скарны илэрлэл гэж нэрлсэн. Тэгэхээр тэн дээр бол жаахан алдаа гарсан. Яагаад тэгэхээр зэрэг бол гадаргадаар бол харагдаж байгаа нь үнэхээр шохоон чулуу. Дотор нь бол баахан эсэлтэй, төмөр эсэлтэй. Тэгээд үе үе яг шохоон чулууны ханцахаар яг нэг скарны контакт шиг яг тэр гематитэн тэгээд дагаж идэг. Тэгээд бид одоо анх очиод энэ ордуудаар за скарны байж гээд скарны минерал хайсан байхгүй. Тэгэхээр энэ ордуудаар магнетит байхгүйсэн. Эпидот гэдэг байдаг шүү дээ тийм ээ. Тэр байхгүйсэн. Ямар нэгэн анар олов, гранат олов гэдэг нэр. Тэгэхээр скарны ямар ч минерал нэгдүгürt байгаагүй. За хоёрдугаарт нэг сони юм нь бол ямар нэгэн тийм боржингийн төрлийн юм уу тийм интрuz байгаагүй. Энд одоо шохоон чулууныхаа хажуудыг контактлж гарч юм уу тийм үндэ ч юм одоо тийм юу байгаагүй. Тэгэхээр скар нь одоо дэвш байх нөхцөл бас байна гэдгийг бол ойлгосон. Тэгэхээр миний одоо 40 жилд бол олж мэдсэн юм бол би ямар нэгэн илрэл дээр очиод за энэ нэр нь ямар төрлийн хүдэржилттэй байх болох уу гэдгийг би эхлээд боддог. Ямар төрлийн хүдэржилт байх. Эхлээд ерөнхийдөө аль нэг илрэл дээр очиод за энэ одоо порфирин төрлийн юм уу, sulfide юм уу, скарн юм уу эхлээд геологич хүний төлөв тийм юм орж ирж байгаа. Тэгээд тийм төрлийн юм байнаагүй тэр төрлөлтэйгээ холбоотой юм би хайж ирлээ шүү дээ. Ерөөсө илрэл дээр очиод бид геологч хүний анх хийх ёстой ирлийн ажлын гол юу бол тийм л эхлээд чи нэг юу босгож байгаа. Тэгээд тэрнийгээ батлах гэдэг батлагдахгүй л өөр төрлийн юм байна таарна шүү дээ. Тэгээд би бол одоо жишээл 200 мянганы зургал мургал явж байгаа. Би бол зөвхөн ирлийн гүн 50 мянганы ирлээс аярал үнэлгээ хүртэл ажиллаж байсан. Дандаа ирэл хийж байсан. Тэгэхээр ирэл дээр бол ерөөсөө гол юм дээр. Тэгэхээр энэ дээр очиод би бас ялгаагүй анхaalтай гэж бодсон. За энэ одоо ямар төрлийн скарн гэсэн байна. Скарн юм уу? Скарныг батлах гэж үзсэн л дээ. Тэгээ батлагдахгүй байсан. Тэгээд Оросууд өрөндөхтэй 19 цаоныг шохоон чулуундаар өрөндсөн байхгүй. Нөгөө скарн гэж одоо нөгөө шохоон чулуундаар байгаа нөгөө гематиттэй тэр юм дагаад өрөндсөн. Тэгээд харамсалтай олж чадаагүй. Тэгээд энийг одоо скарны илэрлэгээд орхисон тийм байд. Энэ активын кингуа дотор нус ажиллаж исэн юм билээ. Энжингуа. Тэгээд Оросуудтай хамт геологийн энжингуа гэсэн юм шиг л. За энэ дээр нэг тийм түүх байд юм аа.
За энэ яг саяын зургандаар одоо 200,000-аас болоод сканер илэргээд тэмдэглэсэн байдаг. За энэ шилтийн геологийн зураг нь ерөнхийдөө ордын орчмын геологийн зураг. Энэ диван л доо тэгээ арлан ном гэдэг байгаа. Диваны хурц байдгийн дандаа. За тийм урдлаар энэ захиралгаа яг байж байгаа нь бол нэлээд хүчлэг вулканиттай тэгээд нөгөө тонмолч чулуулагтай хойд нь болохоор тэр суурилэг чулуулагтай тэр ногоон бол тэгээд захиралгаа ордон дээр доороо харагдчих. Гэтэ бүс нь бол нэлээд урт шүү. Одоо энэ 15 км бол энэ цус үүдээ өсөд. Энэ илэрлүүд нь байна шүү дээ. Тэгээд энэ бүсийн доотлолтоор энэ захиралгаа юу асны дараа энэ бүсийн доотлолтоор дахиад МСС дахиад цус үүдийн бит болсон. Дөрөвдөгчөө очихсан доо. Тэгэхээр нөгөө нэг олон юу байдаг гэдэг байгаа юм баггүй. Энд нэг ордван, энд нэг ордван, энд нэг ордван, тэнд нэг ордван нэг олон төрлийн хүдрийн бит олон жижиг ордууд байдаг гэдэг юм байна. Тэгэхээр захиралгаа дээр бол одоо 2 ордч одоо. Цаашдаа бол ордох бүрэн боломжтой. Захиралгаа өөрөө байна. Энэ доор одоо юу гэж нэрлэлээ? Энээс одоо хэдэн километрийн доор энэ дөрвч дотор дахиад хүдрийн бит орсон. Хайгуулын хийгээд нөөц нь оруулсан. МСС. За энэ ордын гадаргын зураг нь энэ яг захиралгаа өөрийнх нь ордын гадаргын зураг. Тэгээд гадаргалаар юу харагддаг вэ гэхээр энэ нэг том юм чинь хонч байгаа энэ чигээр. Тэгээд энэ цэнхрүүд нь ороо. Цэнхрүүд нь болохоор зэрэг дотор нь байж байгаа нөгөө гематитийн биетүүд байгаа. Одоо нөгөө нэг цус сульфидийн биет чинь нөгөө гадаргалаар орж ирэхээр авирж штэ. Нөгөө төмрийн ус эслийн болоо. Тэгээд геологч хүний бол эхлээд бидний толгойг бол маш их эргүүлсэн. Одоо учир нь олдох. Одоо ингэ харахад дандаа судлууд шиг юм байна. Дотор нь хончлуулдаг. Одоо цус сульфидийн сульфидийн судлууд байгаа шиг тэгж харагдаж байна. Тэгэхээр сульфид болохоор гидротермал юутай одоо ингэж нэвчиж орсон судлын төрлийн ордын болов уу бас бодно. Тэрүүний нэг скан гэсэн чинь энэ одоо ерөнхий байгаа юм. Эний шхончлоо. Яг ерөнхий шхончлоо хоёр заагаар гэсэн болохоор хүний толгой юу вэ? Майны скан юм байна. Контакт ангааж гэсэн тийм бодлоо үлдээд байна. Тэгээ ерөнхийдөө бол ингээ гадагаас харахад бол тийм судлын орд юм шиг ингэж харагдаж байна. Тэгээ үнэн чанартай бол цус сульфид нь бол энэ шхончлуудтайгаа нэг хамааралгүй. Доор хондоо вулканыхаа энэний доор байгаа вулканы чулуулагтай ерөнхийдөө хамааралтай. Тэрнтэй хамт үүссэн. Ганцхан энэ дээр нь экран болоод байж исэн. Тэгээд цус сульфидийн уус нь болоод шхончлууныхаа анц аваар ороо суудсан тийм юм байна лээ. Тэгээд толгой эргүүлдэг юм бол их байгаас миний хүн анхаарал энэ олон судлууд байгаа юм байна гэж харагдах байгаа. Дараа зургнууд нар. За энэ юу нэ ерөнхийдөө тэр нэг шхончлууд чинь тэр биш үү те. Ордын ерөнхийдөө юуны байдал байна. За энэ сансраас авсан зургнууд байна. Сансрын зураг байна. За энэ голын юу ч ингээд шхончлуу. Тэгээд энийг уртханаа манаа байгаа нь бол дандаа ерөнхийд байна. Ерөнхийд сууж байгаа газар нь энд л байна. Да бус нь бол дандаа шхончлоо. За энэ хувирлын зураг одоо сансрын зургаас тайлбаргээд хувирлсан. Тэгээд энэ яралзуудын хувирл бол маш их энэ дээр гол одоо хувирл. Тэгээд уушаа тэр нөгөө бүс нь ингээд уушаа өргөлж байгаа. Энэ хувирлаас бол тодорхой харагдаж байна. Тэгээд энэ олон юу байгаа. Тэр хойдлын улаанууд холоор ид ч юм уу те гэх мэтлээ. За энэ хүдрийн мэдний нь байна. Одоо яг газрын дор байгаа хүдрийн мэд ийм юм байна. Энэ юутай нь бол нэлээд хувирсан гидротермал ууртай энэ шар нь бол энэ цэнхэр нь болохоор зэрэг яг тэг цус сульфидийн битэн гэхдээ ерөөсө агуулгач чулуулахаар ерөнхийд кварцрицид бол хувирсан. Ерөөсө ерөнхийд гэж мэдхэд бол бас хэцүү. Шохон чулуун бол одоо энэ дээр байна, энэ дээр. Тэгэхээр тэр өрнөлтөд төлөв өрнөлт учраас энэ хүдрийн бит нь бол ардаа дор байгаа байхгүй. Тэгэхээр тэр шохон чулуун хөгөөд юм болохоор одоо яг энэ хүдрийн битэн дээр шохон чулуун байхгүй байна. Зүгээр дөрөвдөгч байгаа. За энэ хүдрийн бит дээр яг зүгээр нэг ийм хүсчлэл ажиглал гэдэг. Хамгийн дээр нөгөө нэг төмөр балгаа гэдсэн тий. Одоо энэ хойно зураг нь харагдана. За тэрний доор бол нэлээд тийм уурхагдсан бүс байгаа юм.
За тэгээд тэрний дор бол тийм эсэлсэн хүдэр одоо тэгэл нэг малаг юм уу гэдэг амар их энэ дотор ч байна. Маш их оксидууд, карбонатууд одоо маш минералууд бол маш өргөн юутай. За тэгээд тэр доор нь бол нэг үндсэн хүдэр юу хоёрын заагдаар нэг бас нэг тийм жаахан юу үүсэх маягтай. Тэгээд юу нөгөө арамжин зэс нэлээхтэй энэ дотор бас нэг тийм жоохон баяжлалтын үүсэх маягтай тэр дээр тийм байгаа. Тэр сульфидийн хан дээр. Тэгээд одоо нөгөө цус сульфидын доош явж байгаа. Тэгвэл дээрээс геологийн дарзрезаар ингээ харахаар нэг иймэрхүү юм харагддаг. За хүдэржилт нь энэ одоо жишээл нэг цооногоор харуулсан байна. Энэ цэнхэр нь бол цус сульфид. Энийг товтой юм бол нөгөө үйлдвэрлэл сульфид. За тэг бус нь бол хувирсан ирээд байх шээ. Тэгэхээр цус сульфид чинь бол яаж ийм гэхээр яг энэ биетийг харахаар зэрэг маш олон тооны тийм дээрээс давхарлаад малгайнуудыг дээрээс давхарлаад тавьсан юм шиг тийм лимзүүдээс бүтэж байгаа. Яг дотор нь одоо задлаад харахаар. Тэгэхээр юу гэсэн үг гэдэг нэг 70 оролын юу ч явахдаа нэг үе юу яваад одоо тэр агуулгач чулуулгатайгаа сульфид хамт яваад нэг удаа цус сульфид яваад дахиад агуулгач чулуулгатайгаа ингээд ийм үе мөчлөгтэйгээр энэ орд үүссэн. Араасаа хойно амнаас даасан мөчлөгтэйгээр үүссэн байна. Одоо жишээлбэл энэ дээдлийг харахад эхлээд агуулгач чулуулгатайгаа сульфид нь явж ийсэн аа. Оргилж ийсэн байна шүү дээ тийм. Одоо үүсэж ийсэн аа. Дараа нь цус сульфид нь араас нь яваад амж байгаа. Тэгээд дахиад агуулгач чулуулгатайгаа холилдоод амж байгаа. Тэгээд одоо жишээлбэл ингээд нэг мөчлөг, хоёр мөчлөг, гурван мөчлөг энэ доор нэг байх шиг. Ингээд дээрээс ингээд малгайнуудыг давхарлаад тавьсан юм шиг. Ийм юм даа. За энэ урдлынх нь бол зэсээ агуулга. Энэ цайрын агуулга нь энэ хоёр бол гол юунууд нь цус сульфидээ бол маш өндөр. Тэгээ үйлсэн бүдэр дээр бол агуулга нэрэ ба. За тэгээд алт байна үү те. Алт цус сульфид дээр нэлээ. За тэгээ мөнгө бас нэлээ. Ийм юм байна. Тэгэхээр гол бүдэр нь бол энэ цус сульфид. За тэгээд дагалдаж байгаа хүдэр нь бол энэ үйлж байгаа сульфидтэй. Гол ашигт бол зэс цай. За дагалдаж байгаа ашигт бол алт мөнгө хар дуулга байх хэрэгтэй. За энэ тэр хүдрийг хардаа та гэхэд хүдэрт нь бол зэсээ агуулга 1%-ээр 6.8%. Гэхдээ ер нь дунджаа. За зарим хэсэгтээ бол цус сульфид дотроо бол 13% төрдөг. Зэсээ агуулга нь 13%. За цайр нь 0.4%, алт байна, мөнгө байна. Тэгэхээр зэсээ агуулга бол үнэндээ маш өндөр. За нөгөө шохоончлууд дотор харагддаг юмнууд юм байна. Энэ наан харагдаж байна. Нөгөө судар шиг юмнууд. Тэгээ энэ бол яг шохоончлууны ам цаваар л нөгөө шохоончлууны экран. Тэгээ тэрний ам цаваар л цус сульфидийн юмнууд ороод тогтцсон тийм юм. Тэгээ энэний одоо юу яагаад харахтаа тэр цаана байна. Тэгээ энэ бол одоо маш баян, маш олон төрлийн эрдэсүүд дотроо тэгээд бас өндөр агуулгатай. Одоо зэсийн агуулгын оксидын хүдэр дотроо 20% хүрсэн шүү дээ. Карбонат юу цайр байрынх нь үнэхээр гайхалтай. За энэ нөгөө нэг оксидын хүдрийн доор одоо шохоончлууд дотор байгаа энэ арамжин зэс харагдаж байна. Энэ тий арамжин зэс бол энэ маш ихтэй. За энэ нөгөө нэг дээдлэлтэйгээ төмөр малгай гэдэг байгаа юм энэ. Одоо гадаргадаар байгаа. Нөгөө цус сульфид, үйлдвэрлэл сульфид чи гадаргадаар гарч ирэхээр ерөөсөө ийм юм байгаа. Энийг л төмөр малгай гэдэг байгаа. Тэгээд энэ бол ерөөсөө лимонит, ярозит тэгэл геотит тэгэл ерөөсөө төмөрийн эслүүд, хоёр дахь эслүүд тэгээд баахан юу усан эслүүд. За тэгээд бас эндээс гадна өөр юмнууд энээс арай доош явахаар зэрэг бол гипс айгүй ихтэй. Маш их гипстэй. Гүхэр маш ихтэй. Ягаад гэвэл нэг цус сульфидийн юмнаас гүхрэн чөлөөлөгдөд ерөөс маш их гүхэртэй. За гадагшаар харагдаж байгаа юм бол ингэж ийм л улаан харагдаж байгаа ерөөсөө цус сульфидийн дээр. Тэгээд энэ ч одоо нэг 40-50 м үргэлжлээл жаахан холилдож ийсэн аа. Тэгээд цус сульфид болол явчихж байгаа. За энэ доор хоёр дахь байдалтай хүдэржилтийн бүсийг харуулж байна. Энэ дээдлийн тэр цайраад байгаа дотор нь тэр сульфидийн хар судлууд байгаа. Нөгөө үйлэг гэдэг байгаа нь ингээд эролитэн дотор бол ингээд
энэ тэгээд энэ харахад бол маш их өөрчлөлт өрөөлөд гэхэд хэцүү. Цул кавас сэрицэл байгаа. Тэгээ анхдагч бол үүднэ. За энэ бол нэг цул сульфидын дотор тийм. Энийг цайгаад байгаа нь бол нэг сэсийн 2 дахь галкантид энтер гэх тийм цинкэр юм байгаа. Ингээд цинкэр харагдаж байна уу? Тийм өдөр байгаа. За 2 дахь ажиллалтын бүс юм уу? Энийг дээд хэсэгтээ калкизм борнит тэр ковалим аюул маш ихтэй. Сэсийн агуулгууд энэ дотор бол 12% хүртээ. За энэ тэр эсэлтийн юуны 2 дахь ажиллалтын бүсийн одоо хоол микроскоп юм шиг байна да. Тэгэхээр хайлкобрид нь яаж ковалин хайлкозин энэ болж хувирж байгаа юг харуулсан зураг. За энэ одоо бас яг хүдрийг одоо кемийн зураг байна. Дээдлээ харж байгаа нь бол цус сульфид. Энэ доотлол нь бол юу байна? Нэг үйлсэн хүдэржилт байна, тийм ээ. Тэгээд бол баг энэ чи 90% шахуу перит мерит энэ байгаа. За тэгээд перит нь тэр 30-60% гэж ашигтай тийм. Хайлт перит нь 5-аас 20% гэж ашиг. Тэгээд ерөнхийд доторх энэ хөдрийн агуулга нь бол ийм их байна. За энэ бол яг 2 хөдөр яг 2 төрлийн хөдрийг харуулж байгаа. Тэр дээр нь үйлсэн хүдэржилт. Тэр харн сульфид тэр цайвар нөгөө ирэлит ингээд үйлдэл явчихж байгаа. Тэр дотор бол зэксийн агуулга нь арай бага 1% орчим. За энэ болохоор нөгөө 12%-ийн явж одоо дотор бас нэг яг үйлсэн харагдаж байгаа. Энэ цайвар нь бол нөгөө хайлтгүрий яг харлаад байгаа юм уу. Тэгээ энэ дотор бас минералогоор бас ингэж үйлдэл юм байна. Хайлтгүрийтэй үйлнүүд яваад дампериттэй үйл юм уу яг ойлгосон яваад ингээд доторх нь бас үйлсэн байна. Тэгэхээр цаад үүсгэхдээ тэр далай ёроолыг дагаад ингээд урсаад байсан нөгөө араасаа нөгөө олон мөчлөгтэй байсныг л илтгээд байгаа юм нэг л дээ. За микроскопын зураг саяын тэр үйлдвэрлэл сульфидийн хүдэржилтийг харуулж байна. Тэгэхээр энэ цагаан нь бол кварц тэр өнгөтэйнүүд нь бол силицид. Тэгээ дан кварц силицид байгаа. Тэгээд энэ харн болохоор тэр нөгөө цус сульфидийн үе. Энд ганц том перитийн кристалл байна. Тэгэхээр ийм юм байгаа. Одоо яг микроскопоор харахаар үйлсэн хүдрийг харахаар бол за микроскопоор нөгөө цус сульфидийн хүдрийг харуулж байна. Энэ цагаан перит шарн хайлкобрид. Тэгээд одоо перит нарай давмгайсан, хайлкобрид нарай бага. Тэгээд цус сульфидийн хүдэр бол ерөөсөө одоо цул гэдэг байгаа нь бол ийм юм байна. Яг дотор нь ганц нэг Аризона перит юу гэдэг тийм ганц нэг жижиг юм байна. Тэгээд үндсэн юу нь бол ерөөсөө перит хайлкобрид, спалерит ийм л юу баг. Хүдэржилт байгаа. За эрдэс нь бол нэлээд баян. Тэгээ гадаргадаар бол маш их хэмжээний 2 дахь эрдэс байдаг. Ерөөсөн бид нар бас минералогийн судалгаа модлого явуулж алж явах үзсэн. Тэгэхээр эсэллийн мөстэй бол одоо маш их хэмжээний одоо гематит тэгэл гээд тэр нөгөө нэг юу гэдэг чи айгүй их нэг галасил лимонит гэдэг байдаг штэ. Шилэн лимонит гэдэг. Тэр чи одоо нөгөө бидний порфири аль алиндаа нь одоо лүсийн гэдэг дээр ерөөсө гол индикатор минерал болоод байгаа штэ. Шилэн лимонит гэдэг байгаа. Тэр бол маш их шилэн лимонит чи нөгөө хайлкобридийн хуурлаас үүсдэг тийм ээ. Одоо маш баян хайлкобрид маш их байгаа газар л үүсдэг. Баг бол шилэн лимонит үүсдэг. Тэгэхээр шилэн лимонит бол энд маш их хэмжээтэй байдаг. За тэр эсэлтийн бүсэнд тэрнийхэн доор нь бол одоо тэгээд тэр нөгөө хүдрийн эрсүүд нь бас явж энэ тэр тэгэл малахит, азорит, тенорит, оюу халкантид, куприт, арамжин цинк гэдэг тэр симсонит энэ тэр гэл. Тэгээд яг хөө каолинит, гипс бол маш их энэ юуныхан дээр бол маш их энэ юу маш их нөлөөлд юм байлээ. Энэ дээр нэгдүгээр шохооч л байгаа тийм. Дээр нь тэр нэг дотроо карбонаттай. Доор нь болохоор зэрэг сульфид байгаа тийм ээ. Тэр нь гүхүртэй. Тэгэхээр бол энэ хоёрын ургуулаас бол маш их хэмжээний одоо тийм хоёр дахь эрдэсүүд үүсэх боломжтой болчтой юм байлээ. Тэгээд энэ гипс бол энэ Японы ордуудад бас гипс нэлээх байдаг. Энэ дэлхийд гипс бол бас нэлээ
индикатор шиг болгож явдаг юм л юу байх юм. Тэгээд энэ хувирлын бүс маш их минерал үүсэж байгааг энэ бас нэг юу одоо энэ бүхрийн хүчил байж та нөгөө юуны сульфидид байгаа S чинь юутайгаа нийлээд бүхрийн хүчил үүсгэж чинь дотроо устайгаа нийлээд тэгээд бүхрийн хүчил үүсгэхээр бүхрийн хүчил нь бол маш их хэмжээний хүчтэй уусгалт явуулж байна. Тэгээд энэ бол тэг хоёр дахь эцсээр тийм баян байх юм хувирах тийм юм бол маш их байгаа. За энэ нэг хэдэн минералууд байна. Тэр энэ дээр байгаа улаан куприт шүү тэр цаана байгаа. Энэ калкантид гэдэг одоо нэлээд элбэг тохиолддог минерал. Энэ гипс байна. Тэр бас калкантид энэ байх шиг байна. За энийг сонирхолтой зураг байна. Энэ одоо тэн дээр бол зэс ялгар та нар харж байна уу? Зэс ялгарч байгаа тэр төмөр дээр бид хэд нэг хүдрийнхаа биетийг харж байгаа хамгийн хүдрийн биетийн орон нэг газар нэг 50 м энэ дор байгаа. Тэгэнгүүт нэг штор нухсан яг тэр үндсэн хүдрийг үзэгсэн натай. Яг дээрэс нь штор нухаад тэгээд нэг 50 м явж итэл асар их хэмжээний устай болоод тэгээ явж чадхаа байсан нөгөө штор нуу цааш нухаж чадхаа байсан. Тэгэхээр нөгөө доош нухсан натай ноцоос оруулж байгаа усаас оруулсан байхгүй. Тэр штор дотор байгаа. Басуу малтал дотор байгаа. Усаас оруулсан чинь ийм цэнкэр ус гарсан. Цэнкэр өнгөтэй ус. Тэгээд энэ нүхэн малтчихад нөгөө цэнкэр өнгөтэй усаа энэ хөрөө хийж байгаа байхгүй. Тэгэнгүүт нь төмөр авцраад энэ том төмөр байна. Төмөр авцраад байсан чинь ерөөсө тэр дороо зэсээр бүрхэгдсэн зэвэрсээ нөгөө төмөр чинь одоо энэ атгаа төмөр. Тэгэхээр яаж энэ хөлтөр ширтийн одоо энэ сульфидийн ордын юундар бол байгалийн цэвэр электролит тэнд үүсэж идэв. Одоо Эрдэнэт дээр нэг уусгалт явуулж байгаа шүү хэдийн компани байдаг шүү дээ. Уусгаж идэг тийм ээ. Эрдэнэтийн хоёр дахь бүсийг уусгаад доор нуур тогтоогоо тэр нуурын цэнкэр юм байдаг шүү дээ. Та нар мэдэн шүү дээ. Том нуур. Тэгээд тэрнээс нэг зэрэгцээ ялгадаг шүү дээ. Эрдэнэт дээр Эрдмийн юм. Хэдийн компани тийм байгаа. Эрдмийн гэдэг. Тэгж зэсийг олборлож байгаа тийм компани байна. Тэгтэл одоо тэндээ баг уусгах шаардлагагүй. Өөрөө байгальдаараа нөгөө энэ уус мулч одоо ингээд бэлнээр зөвхөн одоо зэсийг ялгах гэх байлаа. Ийм юм байлаа. Одоо энийг жишээлбэл олборлолоо гэхэд одоо дээрээс нь ус нэмж хийгээл энэ тэнд дөрөндөө миний бодлоор бол одоо энэ технологи байд юм уу? Би ч юм уу тэр мэдлэг муутай л да. Дээрээс нь баг ус хийгээл тэгэл доороос нь энэнийг аваад тэгэл зэсийг ялгахчмаар санагдаж байгаа байхгүй. Тийм амархан. Яагаад гэхээр асар хэмжээний бүхрийн хүч байгаа. Энэ дотор өөрөө аймаг сульфидтэй сульфид учраас маш их хэмжээний бүхрийн хүч энэ дотор үүсэж байгаа. Тэгээд тэр нь бол өөрөө энэ уусгалын процессыг дүүргэдэг. Тэгээд энийг бол бараг нэг хэсэг ингээд шууд уусамлаар ингээд хэд ийм малтал хийгээд уусгаад авчмаар юм шиг. Тэгээд геологич хүндэжтэй зүгээр хараад надад тэгж бодож байсан. Нарийн технологи нь бол одоо энэ технологи асуудал сайн мэддэг байна. Тэгээд энэ бол маш их гайхсан. Доошоо бол бас их тийм хөрлийн явд авчраас малтахад бас хэцүү байсан нөгөө амар яагаад. Тэгсэн чинь манай энэ хүчээс уусууд аваачаад нөгөө гарч ирсэн энэ яг уулын дээр байгаа шороог нь гараад ирсэн чи яасан сахилах гудсан юм яасан шатаасан байна. Тэгсэн чи гал авалцсан нөгөө чулуун. Тэг хөгөн юм их болсон. Тэр одоо гүхүр авалцсан юм юу шаттай тэгэж гүхүр өөрөө шаттай байлгүй. Тэгсэн бүр сүйд болсон нөгөө гал гараад нөгөө уурхай дээр чинь сомлолттой ажууд гал гараад. Тэгээд бид нар геологч сайн мэдэх компьютер одоо гүхүр мөхрөл чатчихдаг байлгүй гэдэг. Тийм сони юм болсон шүү. Чулуун шатаад ундаг, эндээс нь юм гараад ундаг. Тэгээд ийм юм болсон. Тэгэхээр сульфидийн хүдэржилтээр бол ийм байгалийн электролит үүсэж идэв юм байна. Учир нь бол өөрөөс нь маш их хэмжээний хүчил үүсэж идэг. Тэгээд эслээ уусгаж идэг. За энэ бас яг хувирлын юмнуудыг харуулж байна. Тэгээд энэ тенантид байгаа перид ковалины гэдэг хоёр дахь зэрэгцүүд үүссэн тэр алкогрэдээс яаж алкозин үүсэж байгааг л харуулсан тийм энэ тэндээс хөдрийн биетүүд байна. За эрдэсийн онцлогууд нь одоо юм шүү. Та бид сайн хараад аваарай. Тэгэхээр хоёр дахь зэрэгцүүд нь энэ эхнийхэн дандаа төмрийн эсэл усан эслүүд байна тийм ээ. Тэгэхээр зэсийн эслүүдээс чинь зэсийн карбонатуудаас одоо малахит азурит, тенорит, оюу, куприт байна, аранжин зэс байна. Тэгээд цинкид байна, альцинкид байна.
За цайрынх нь болохоор Симпсоны байх. За дагалдагчдаар бол энэ кальций, сидрит, анхидрит, хлорид, силицид, ярозид айгуудтай. Каолинтай, альбиттай. Оо. Бүксид байдаг л гэдэг юм л. Тэр гардаг. Тийм санагдаж байна. За хүдэр нь болохоор ерөөс перит хайгуулчин спалериттэй. За тэр нэг жоохон баяжилтын бүсэндээ борны хайгуулчин ковалинтэй. Ийм л юм байна. За энийг яг хөө бус төрлийн нөгөө 3 төрлийн орд байдаг гэсэн. Тэрнтэй цагирдлага ордыг харьцуулсан. За Киприйн төрөлчин бол юу штэ нөгөө далайн орч нуруунд үүссэн бараг данц гисэн шихүү тийм сульфидийн орд байдаг. За Кроког холбоотой зэрэг голцоо хүчлэг вулканы чулуулагтай холбоотой арлын номд үүссэн тийм төрлийн ордууд. За Бэших бол суулгын чулуулагтай холбоотой одоо базальт юутай холбоотой. Тэгээ бас арлын номын 10 өөр юунд үүссэн ийм ордууд байдаг. Тэгэхээр одоо геохимийн захиргалгыг таагаад ингээд харьцуулаад үзээрэй. Ерөнхийдөө бол энэ Крокогийн ч юм уу энэтэй бол нэлээд төстэй агуулгач чулуулга нэг орой л шүү дээ тий. Тэгэхээр геохимийн хувьд бол бас тий Крокогийн төлөвтэй. Гэхдээ бас нэг мэдхгүй одоо яг геологч хүний хувьд яг тэр төвлөд байж хийх гэдэг байдаг нь бол миний тухайд нэг ч чухал юм биш шиг л байл. Яг гэхдээ тэр ангиллч юм бол өөрөө амар хөдөлмөртэй тийм ээ. Хүн яаж ажиллаас нь харж байгаас болдог тийм. Жишээлбэл Урал морал гэж Оросууд бол Урал гэж ангилдаг. Газар өөр ангилж ачшээ. Тий. За энэ юу нь тийм ээ далайн голч нар өгсөн тийм ээ. За Кроко болохоор арлын номын сүүлийн үе шатгаж штэ тийм. За Бэши болохоор 10 үрийн ном арлын номын их үе гэж юм тийм ээ. За захиргалгыг бол арлын номын хол гэсэн ийм л юутай байд. За энэ суурлаг гэдгийн дөрөв гэсэн тийм. Энэ бол голцуудын энэ эролит аваад дазид мазидтэй. За энэ бол базальт андизиттэй. Манайд болохоор эролиттэй за шохон чулуун бол энэ юу биш юм шиг байл. Энэ бол зүгээр л экран. Тэгээ бас жаахан замартай одоо вулканы юутай юм да. За нас нь болохоор зэрэг Кипри болохоор Триас байна тийм ээ. Кроког Триас энэ голцууд мезозоос. За манай болохоор Девон Монгол Алтайд ч юм бол голцууд палеозойн одоо юмуд болдог. Манайд бол арай эртний төрлийн сульфидүүд нь болдог боломжтой ийм юм шиг байна. Одоо энэ далайн бүсүүдэд бол голцоо залуу мезозои юмуд байна шиг. За эрдсүүдийн доор харьцуулж байна тийм ээ. За ерөнхийдөө адилхан байд юм шүү дээ. Перит хайгуулчин нь бол цул өдөртэй адилхан, спалериттэй адилхан. Тэгээд бүдэг хүдэр гэдэг ерөнхийдөө бол маш төстэй. За дагалдагч эрдсэн энэ Кипрт болохоор тал колорит байд юм байна. Энэ Крокод нөгөө түрүүн гипс байдаг гэдэг сан хэдрийг байр ид байд юм. Энэ бол бас нэлээ их юм шиг байна. За Бэшид бол арай өөр кальций энтер гэдэг. Манайд болохоор зэрэг энэ гипс нь бол нэлээ их байна. Сидрит байрид болоод энэ аль аль нэдэг. Тэгэхээр одоо захиргалгаа англи руу аваач хийнэ гэж үзэх юм бол юу юм шиг байна. Крокогийн төрлийн ордууд руу аваач гэж болохоор юм шиг байна. Хүдрийн хата Уралын нөрөөд байдаг. Тэд нар болохоор Уралын төрөл гэдэг одоо тийм Уралтаа маань төх юм шиг үү? Тий, тэгж жил явдаг. Тэгээ манайд одоо эн чинь Эрдэнэтэд одоо судалж ирсэн сульфид чинь бол одоо л мэдээж одоо л яаж байгаа одоо энэ Эрдэнэтэд хийх ёстой ажил да. Бид нар Уралынхаа төрлийг барих юм уу? Дэлхийн яриад байгаа Крокогийн Японы юу барих юм уу? Бодоод Уралын төрлийг барих байл гэдэг. Оросын юуг барих байл гэж бодож шүү дээ. Хүдрийн алтай, Монгол алтай гэдээ ороод ирж байгаа чинь энэ Оросуудын хийгээд байгаа юм бид бас энэ одоо манай Эрдэнэтэд юм бодоо сууж идэг байл. Хүдэржилтийн нас нь Урал ялт. Тэгээ адилхан юу? Тийм бас Залуучуудын үе тийм юм байна. Тэгэхээр энэ Урал хүдрийн алтайтай холбож арайш холбох байх. Тэгвэл дэлхийн юутай харьцуулбал одоо захиргалын Кроко хайртай. Тэгэхээр зүгээр яг надад Уралыг очиж үзээд би бол энэ хүдрийн алтайг очиж чадаагүй харамсалтай. Эднийг үзээд ингээд яах юм бол мэдээж тэр л угаал ойрхон болоод байгаа. Одоо манай Монгол улстай нурууны хүдэржилт бол хүдрийн алтай Уралын нуруу хоёр л угаал геологи орчин ч гэсэн айлын ч гэсэн л бол ер нь л ойрхон насан ч гэсэн тийм байгаа. Эднээс бол нас нь нэлээд ялгаатай байгаа гэсэн тийм. Тэгэхээр зэрэг тэр Урал хүдрийн алтайгаар угаал явах байх. Одоо тэгээд манай Эрдэнэтэд юм хийх гарах байл гэдэг одоо энэ ордонд харьцуулаад судлаад батлаад
ийм гарах байл гэж бодож штэ. Би бол сүүлийн үед одоо нэг тэтгэвртэй гарсан болохоор бас мэдээлэлээс нэлээд хоцорч байгаа шүү. За энэ цахилгаан ордын юу вэ? Хөдийн нийтийн зураг маань. Тий. Энэ цэнхэр нөгөө цус энэ шарж байгаа нөгөө оксидын хөдрөө. Бит байгаа. Тий, гурван зэрэгсэн. Ийм л зураг. За миний ярих юм ерөнхийдөө нэг ийм л юм байна. Тэгээ та гэхэд би бас нэг хэдэн чулуу авчихсан. Чулуугаа зүйлийг ирлээ асуучих. Та бүхэн чулууг одоо гараар орж үзэх чинь одоо хамгийн чухал юм бол тэр. За тэр наадлын хар бол одоо яг нэг цус та бүхэн дамжуулаад тэгээд одоо цус үлдээд бол үнэхээр цус үлдээд л байдаг. Одоо тэр Баянговын урдуур хахаар нэг хэсэг газар аваад чинь баталтууд хийсэн байдаг шүү дээ. Жижиг гэн өөртөө борниттэй тэгээд цул хийдтэй зэстэй жижиг жижиг зэсийн бөмбөг авчихсан. Бид нар одоо тэр өмнө л ашиглаж байсан гэдэг. Ашиглаж миний яриаг бодож тийм базаад шүү дээ. Шаар бол. Шаар гэдэг. Тэр ерөөсөө өдрөө болсоо гарсан. Ерөөсөө ингээд зорцсон авч өгчих юм бол 3%, 5%, 6% юм. Тэгэхээр тэр чинь үйлдвэрлэл аягүй. Эдгээр аягүй их үйл юм биш. Спортл хүртэл тийм юм. Харин ерөөсөө дээр үед амар гол болж байсан. Тэгэхээр одоо спортл бас болж өгөл ойр газраас л олборлох дээр үйлдэх спортл тийм үү боломж юу? Одоо магадгүй одоогийн миний мэдээлэлээр ийм байгаа шүү Монгол халтаа гэж байгаа шүү. Энд чинь одоогийн мэдээлэл шүү. Энд чинь тэгээд хөгжих тусам бол өөр болно. Геологич юм явуулсан. За геологич